Жисэн намын бүлэг иргэн аж ахуйн нэгжийг дэмжсэн засгийн газрын бодлого зөв шийдэл байсныг илэрхийлж байна. Тэд өнөөдөр хуралдсан энэ үеэр төмөр замын тээврийн тухай болоод шүүхийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл зэргийг хэлэлцсэн байна. Сар дахлын хүнд үед иргэн аж ахуйн нэгжийг дэмжих шаардлагатай гэсэн байр суурийг улсын хуралдах ардчилсан намын бүлэг мөн Монгол улсын ерөнхийлөгч илэрхийлж ирсэн. Монгол улсын засгийн газар цаг үеийн мэдэрч зөв шийдвэр гаргалаа гэдгийг улсын хуралдах ардчилсан намын бүлгийнхэн илэрхийлж байгаа. Гэхдээ цаашид анхаарах асуудал байгааг хүндсэн юм. Энэ асуудлаас энэ хүнд хэцүү үед орхигдсон иргэд байна. Тухайлбал малчд байна. За тухайлбал одоо аймгийн төв сум орон нутагт байгаа иргэд бол бас л энэ хүнд хэцүү үеийг даван туулж байгаа. А тэр хүмүүс маань 75% шахмал түлшний хямдруулсан шиг ийм одоо нөхцөл боломжийг бас давхар эдлэх ёстой. Энэ талаар бас анхаарч ажиллах ба. За маргааш нөгөөдөө засгийн газрын хурал хуралдаж малчтын талаар авахарах хэмжээгээ гаргана гэсэн байсан. Энийг бол одоо хүлээж байгаа. Улсын хуралдах ардчилсан намын бүлэг төмөр замын тухай хуулийн төслийг хэлэлцэн, за гишүүд Монголын төмөр замын байгууллага өнөө хүртэл нүүрсээр халдаг 50 км хурдтай гал тэргээр үйлчилж байгаа нь салбарын хөгжил хаана яваг илтгэн, за зорчигч тээврийн үйлчилгээнээс гэхэд жилдээ 32 тэрбум төгрөгийн алдагдaltaй ажилдаг үүнийг шийдвэрлэх ёстой байсныг илэрхийлж байна. Мөн шүүхийн тухай хуулийн төслийн хүрээнд ийм байр суурьтай байна. Хамгийн гол асуудал бол ерөөсөө тэр хонгил байгуулдаг, а мөн одоо хонгилын дагуу хүмүүсийг хилмигдүүлдэг энэ байдлыг одоо дасан зогсоогоод ерөө шүүх үндсэн хуулийнхаа дагуу хуулаа дээдлсэн ийм хуультай болох шүүхчийг хараат тусаар ажиллах ийм зүйл заалт боломжийг хангасан ийм хуультай байх ёстой гэдэгтэр бол ажиллаж байна. Улсын хурлтах ардчилсан намын бүлгийнхэн улсын хурлын гишүүн Эрдэнэотыг цагдаа хорсон асуудал дээр ардчилсан зашмаа баримтлах нь зүйтэй гэсэн байр суурьтай байгаа юм аа. За тэгвэл олон улсын парламентын холбоо жаргал тулахын Эрдэнэотыг хууль зөрчиж баривчлан хорсон асуудлыг хэлэлцээд хэрэг нэг хянан шалгах харуулсан байна. Өөрөөр хэлэх юм бол Эрдэнэотын эрх зөрчигдсэн гэж үзжээ.